Орос улс дэлхийд дахинд ямар их нөлөөтэй вэ гэдгийг бид хуучин зөвлөлт улсын бүрэлдэхүүнд багтаж байсан улсуудын жишээнээс харж болж байна. Уулын Карабах нэрээр дэлхийн түүхэнд үлдсэн мөргөлдөөн 30 жилийн дараа дахин дэгдэж 1994 онд армянуудад алдсан газар нутгаа эргүүлж авахар Азербайджаны айрам зэвсэглэн хөдөлж ердөө 10 хоногийн дотор Армяны айрмыг буз зөхөн алдагдсан газар нутгаа эргүүлэн авч эхэллээ. Тусгаар тогтносоос хойш Оросуудыг үзэн ядаж НАТОтой нэгдэн Оросыг устгах өсөлтөд хөтлөгдөн байж ядаж байсан армянчууд аргаа барахта мөнөөхөн устж өгөө болоосоо хэмээн тэж ядаж байсан Оросоос тусламж хүссэж Оросууд нь хөдөлж өгсөнгүй. Оросч юу ах вэ? Путин хөдөлсөнгүй. Чухам энэ үед л армянчууд улс их орон хил хязгаар тусгаар тогтол гэж юмныхаа бодит мөн чанарыг ясандаа тултал ойлгож байх шиг байна. Хаахал далайн чанд дах барууны ертөнц тэдэн рүү гар сарвайсангүй. Хэвлэлээр ганц нэг мэдээ дүр тадал өнгөрч байна. Энэ бол маш том сургамж гэдгийг хэний янаагүй ойлгол зохино. Манай олигархуудын хүсэл мөрөөдүүлсэн Америк улс яг ийм тохиолдолд бидэнд цэргээр туслах болов уу? Тэд хятадын дээгүүр нэрч хятадын армийг дарахаар цэрэг хөдөлгөнө гэж үү? За бас Оросын дээгүүр нэрч манай цэрэг оруулах уу гэд бодоод нэг үзээрэй. Ардчлал гэж юмыг өмчлөөд авчихсан мэт цагийндаг ардчилсан лойвчид Орос улсыг үзэж чаддаггүй. Харин тэд өмнө зүгээс халдлага ирвэл үсрээдэл Америк руугаа уцаар ярьж уйлан дуурна. Яг л Армяны ерөнхий сайд Пашинян шиг. Нөгөөдөл нь тэссээрээ та нар минь бид танаа талчуу гэж хэлэх нь хэлнэ. Гэвч хятадын дээгүүр цэрэг хөдөлгөж чадахгүй. Харин Оросууд урд хилээ эрсдэл унгаахгүй тул цэрэгээ хөдөлгөж Монгол руу оруулна. Бодит үнэн гэвэл энэ л байна. Түүх ярил ярихч өнөөдөр бид бодит байдлаа авахарч Армяны гашуун түүхийг байнга бодож явах ёстой. Нүдэн дээр чинь тэд газар нутгаа алдаж хамаг цэрэг танка нэгмүү геймер оцаанд л хядуулаад дуусч байна. Энэ бол сургамж, энэ бол факт. Хятад улс Монгол руу халдвал Орос улс л манайхыг хамгаална.